Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өндөө сайхан үлдсэн бидтэй. Өвлийг өндөө дулаахан давтгаасан бидтэй. Өнөөдөр 5 гарагийн хичээлтэй. Ажлын симхи сая л юм гарлаа. 5 гарагтаа хичээл орно гэж амласан учраас одоо бэлдэх гээд хичээлээ хийх гээд сууж байна. Заах гэж сууж байна. Хамгийн сүүлийн дугаар өнгөрсөн оны сүүлээрээ орсон санагдаж байна. Түүнээс хойш сар гаруй хичээл маань тасарчлаа. Өнөөдрөөс эхлээд 7 хоног болгон үргэлжлээд явна. Сэтгэлийн мухлаг группийн шинэ гишүүд байвал альбом хэсэгт ороод хичээлээ өмнө орсон хичээлүүдийг нөхөж үзэх боломжтой байгаа шүү. Нөхөд үзүүл ерэн зүгээр дээ гэж зөвлөмөр байна. Анхандаа бол би нэг 20 хичээлийг анхан шатны мэдлэг олох зорилгоор заая гэж төлөвлөсөн юм л т. Сонсогчдод нэлээд их болсон, шавнар их олон болоод дахин одоо энэ хичээлүүдэд ороод байгаа ч гэсэн хүсэлт ирж байгаа учраас ямар нэгэн тоо заахаа боллоо. Өргөжлүүлээд 7 хоног болгон 5 гарагтаа үн төлбөргүй нөхө подкаст хичээлээрээ уулздаг болёо. Ингэж хэлэхэд маш баяртай байна. Та бүхэн бас баярлж байгаа гэж найдаж байна. Өнөөдөр би анхаарал гэдэг хичээл орох гэж байгаа юм. Яагаад тэгэхээр нэг биш хоёр биш нэлээд одоо хэсэг хүмүүсээс анхаарал сулраад байна. Төвлөрч чадахгүй байна. Анхаарлын эмгэгтэй юм болов энэ тухай хичээл зааж болох уу гэсэн саналууд ирсэн учраас уг нь бол төлөвлөөгүй хичээл л дээ. Гэхдээ яг хэвдээ нэг миний хувьд бол мэддэг зүйл байнга л одоо уншиж идэх хүмүүст зөвлөж идэх одоо ийм зүйл учраас зарлах зүйл алга. Ингээд энэ хичээлийг та бүхэнд одоо зааж сонирхолтой хүлээн аваарай. Монголчууд сүүлийн үед ялангуяа манай Монголын сэтгэл зүйчдийг харахаар ADHD буюу анхаарал дутмагших эмгэгийн тухай маш их ярьдаг. Үүн дээр одоо голчлон ажилдаг юм шиг надад санагдаад байгаа юм л т. Анхаарлын бол асуудалтай үйлчлүүлэгчтэй ихэвчлэн ADHD байна гэж онцлоод үүний тухай л одоо голчлон яриад байх санагдаад байгаа юм л т. Зөвлөд байх шиг. Мэдээж бол хамгийн түгээмэл байдаг анхаарал сулралын юм бол эмгэгэлтэй ялангуяа хүүхдүүд их байдаг ч гэдэг юм уу. Гэхдээ үүнийг одоо ийм онш тавихын өмнө бид нар анхаарал гэж юу вэ? Анхаарал одоо сулрал гэж юу вэ ч гэдэг юм уу? Анхаарал сарних гэж юу вэ гэдгийг бол онлын одоо төвшөнд баг саг мэдчихвэл их зүгээр гэх юм л т. Тиймээс өнөөдрийн хичээлийг би 2 хувааж заана. 5 гарагийн хичээл 30 минутанд ордог. Тэгэхээр анхаарал гэдэг хичээлийг 30 минутанд заах бололцоо байхгүй учраас 2 хэсэг таслаад өнөөдөр оршил байдлаар анхаарал гэж юу юм? Түүний эргэн тойронд ер нь шинжлэх ухааны талаас ямар одоо хариултуудыг өгөөд юм гэдгийг хэдүүлээ сонирхож олж мэдцгээе. Ингээд дараагийн дугаараар өргөжлүүлээд анхаарлын дутмагших эмгэгийн тухай ярилцгаая. Ингүүл бас зүгээр болов гэж. Зөвхөн хувь сэтгэл судлаачийн одоо үүднээс одоо ингэ шийдчихлээ. Та бүхэн сонирхолтой авах болов гэж би найдаж байна. За анхаарал гэж юу вэ гэдэг асуулт гарч ирж байна тийм ээ. Уучлаарай хичээл дундуур маш их ингээд чимээтэй ингээд таалгуу тактик гэсэн чимээ гарч иж магадгүй шүү. Нөгөө ажлын байран дээр ингээд хичээлээ сууж байхлоор ингээд хажуудлын өрөө орж гарах хүмүүс ингээд холхих чимээ нилээ их миний энэ микрофон өөрөө юм шуум татаад байдаг юм шиг байлээ. Жаахан духгүй ч магадгүй ойлгоорой гэж лээ. За анхаарал гэж юу вэ гэд сая зогсчлоо. Тэгэхээр анхаарал гэдэг маань өөрөө их анхаарал татсан асуудал болоод байгаа маа. Анхаарал татах. Юу гэсэн үг вэ гэвэл сэтгэл зүйчид сэтгэл судлаачид нэг мөр нэг талдаа ерөөсөө гарч чадахгүй байна. Анхаарлын учрыг 100% олоогүй л гэж ойлгох зүгээр. 100% олоогүй гэдэг маань бас огт олоогүй гэсэн үг биш л дээ. Нэг 70-80% бол анхаарлыг бол тодорхойлж байгаа. Бид нар бол анхан шатны хичээл учраас ингэж ойлгол зүгээр. Анхаарал гэж юу вэ гэх юм бол ямар нэгэн бол баримжаалах рефлекс гэж ойлгох хэрэгтэй. Ер нь бол онлын хувьд юу вэ гэж хариулах юм бол бие даасан онцлог шин чанартай сэтгцийн үзэгдлийг анхаарал гинэ л гэдэг. Их амархан болгоо би та бүхэн тайлбарлаж өгье л т. Шин зүйлтэй тааралтахаараа бид нэр
юу вэ гэсэн байдлаар хариу үйлдэл үзүүлдэг. Энэ байдлыг л анхаарлагч. Амархан байгаа зү. Шин зүйл гэдэг маань бид нар танин мэдхийг явцдаг гэсэн үг л дээ. Ямар нэгэн зүйлстэй танилцах, танин мэдхийн явцад одоо илэрчүүл зүйл гэсэн үг. Танилцаад, танин мэдээд энэ юу вэ гэдэг одоо түнд одоо үзүүлж байгаа хариу үйлдэл гэсэн үг байна шүү дээ. Танилцж, танин мэдж явах явцад. За, энийг л анхаарал гинэ гэж та бүхэн ойлгочвол их амархан болно. Амархан бол. Анхаарал гэд ярахаар их ерөнхий болоод байгаа учраас сэтгэл судлаачид 3 хэсэг хуваагаад авч үздэг. Бидний анхаарал гэдэг байгаа энэ зүйл маань дотроо 3 янзын анхаарал байдаг гэж ойлгуул зүгээр. Зориудын анхаарал гэж байдаг, санамсаргүй анхаарал, мөн тогтсон анхаарал гэсэн 3 анхаарал байдаг. Нэрийг сонсоод ер нь бол ойлгогдож байгаа зү тэ. Эхлээд би санамсаргүй анхаарлын тухай тайлбарлаж өгье. Бидний бодол санаанаас одоо үл хамааран тийм одоо бидний ухамсараас эсвэл бодол санаанаас огч алтгаалахгүйгээр анхаарал маань ямар нэгэн зүйл төр чиглэлхийг санамсаргүй анхаарал гэж байгаа. Жишээ авъя л да. Одоо би компьютероо хараад одоо ажилдаа төвлөрсөн сууж исэн чинь хажуугаар одоо ингэ холхоод байгаа хүмүүсийн чимээ, энэ хажууд одоо усны машинаас ус авч байгаа хүмүүсийн чимээ ч юм уу санамсаргүй байдлаар миний анхаарал татдаг гэсэн үг. Тэгэхээр компьютер дээрээс би анхаарлаа тэр хүмүүсийн зүг чиглүүлчихэж байгаа. Уг нь бол би бодол санаандаа бол тэр хүмүүс рүү анхаарах бол ямар ч бодол санаа ухамсаргүй байсан л дээ. Тэгтэл яг иймэрхүү тохиолдлууд бидний амьдралд өдөр тутам өдрийн хит гардаг. Ийм анхаарлыг санамсаргүй анхаарал гинэ. За, зориудын анхаарал гэдэг маань бол бас нэрнээс их ойлгомжтой байна. Зориудаар анхаарна л гэсэн үг. Юу гэж тодорхойлох гэх юм бол анхаарлаа зориудаар ямар нэгэн зүйл рүү чиглүүлэхийг бид нэр зориудын анхаарал гэдэг. Одоо гадаад орчноос би өөрийнхөө анхаарлыг татаж авлаа, таслаа, яг урд байгаа зүйл рүүгээ зориудаар хүчээр анхаарлаа чиглүүлэхийг бид нэр зориудын анхаарал гинэ л гэж байгаа. Гэтэл зориудын анхаарал бас жоохон хэцүү байдаг. Юу нь хэцүү вэ гэхээр биднээс сэтгэлийн тэнхийг шаарддаг. Хатуужил шаарддаг. Хүчин чармаалт шаарддаг, мэрилж шаарддаг. Санамсаргүй анхаарал биднээс ямар нэг хүчин чармаалт огт шаарддаггүй шүү дээ. Хажуухан чимээ гарлаа, тийшээ татагдлаа, өөрийн мэдлгүй хүч гарахгүй. Одоо бид нэр зориудын анхаарал зориуд нэг зүйлд анхаарах гад ирэхээр зэрэг маш их хатууч шаарддаг. Сэтгэлийн тэнхий шаарддаг, зориг шаарддаг. Гэхдээ тодорхой хугацаанд байнга бол зориудаар анхаарлаа нэг зүйлст альва зүйлс төвлөрүүлээд байх юм бол яваанда баг сэтгэлийн тэнхээ, баг чармаалт шаарддаг. Шуутгал түндээ анхаарлаа төвлөрүүлж чаддаг болдог гэсэн үг. За, энэ анхаарлыг бид нэр тогтсон анхаарал гэнэ. Тогтсон анхаарал маань зориудын анхаарлаас эхэлдэг. Одоо зориудаар маш их хүчин чармаалт мэрилтээр анхаарад тодорхой хугацаа өнгөрөөд дадал суусны дараагаар ямар нэгэн хүчин чармаалт шаардхаа болдог. Ийм хэлбэрт бидний анхаарал шилжиж байгааг тогтсон анхаарал. Ерөөсөө ийм 3 төрөл байдаг бахнэ анхаарал маань. Төрлийн хувьд шүү дээ. Төрлийн хувьд. Энэ гурлаа анхаарал мөн үгүй л мөн шүү дээ, тийм ээ. Гэтэл анхаарал өөрөө бас шинжүүдтэй. Анхаарал өөрөө бас багтаамжтай байдаг. Их сонир шүү дээ. Анхаарлын багтаамж гэдэг ярихаар ойлгохдох нь байх нь. Ер нь бол бид нэр цүнхний багтаамж, хөргөчний багтаамж, тийм ээ, оюуны багтаамж гэдээ ярихаар альва зүйлсийн багтаамж, машины багтаамж энэ төр гэхлээр бид нар мэдчихэж шүү дээ, тийм ээ, багтаамж. Тэгвэл анхаарлаас багтаамжтай байдаг. Анхаарал бол их багтаамжтай, багахан багтаамжтай гэл
байж болох нь тийм ээ. Дунд зэргийн багтаамжтай гэж байж болох юм шиг санагдчихэв та бүхэнд. Болно. Нэг цагт нэгэн зэрэг их олон үйлдэлүүдийг хийж чаддаг хүмүүс байдаг. Зэрэг анхаарал, хичээлдээ нэг анхаарал, утсандаа нэг анхаарал, ээж аваахан хийсэнд нэг анхаарал, орчиндоо нэг анхаарал, ингээд маш олон зүйлсийг зэрэг аятайхан гүйцэтгэлтэй хийдэг хүмүүс байдаг л та. Ийм хүмүүсийг анхаарлын багтаамж сайтай л гэдэг. Гэтэл зэрэг нэг юм төвлөрч чаддаг хүмүүс байдаг тийм үү? Нёгийгээ дуусгаж иж нөгөөхөө барьж авдаг ч юм уу. 2-3 зүйл зэрэг хийхээр зэрэг самгардаад байдаг. Твдээд байдаг улсууд байна. Би бол бас тийм. Ийм хүмүүсийг анхаарлын багтаамж жоохон тааруулж таар. Яагаад би энийг ярьж байгаа гэх юм бол бид нэр өөрсдийнхөө анхаарлын багтаамж хэр гэдгийг тодорхойлчвал дараа нь юунд төвлөрөхгүй вэ? Юунаас болоод анхаарал сулраад байдаг гэдэг мэдэд амархан болчихдог байхгүй. Анхаарлын багтаамж багтаа байж ич олон зүйл зэрэг хийх гээд байх юм бол та хизээч анхаарал чинь төвлөрөхгүй л гэж байна. Төвлөрөхгүй. Анхаарлын багтаамжийг нэмэх бололцоо бол ер нь байдаггүй л дээ. Маш хомс. Зарим нэг бол ганц нэг техник аргууд л байгаа л та. Гэхдээ би бол энийг бол бараг л боломжгүй хичл. Бараг л боломжгүй. За тэгвэл шинжүүдийн тухайд би та бүхэн тайлбарлаж анхаарлын шинжүүд гэж байдаг. Анхаарал дотроо бол анхаарал төвлөрөлт гэж байна. Анхаарал тогтворжилт гэж байна. Анхаарал сарнилт гэж байна. Анхаарал хуваарлалт, анхаарал шилжилт, анхаарал хэлбэлзэлт. Тийм үү? Гих мэт тийм шинжүүдтэй байхгүй анхаарал маань. Их адармаатай шүү дээ анхаарал. Тийм учраас эдгээрийг тайлбарлаад нэг бүрчлэн ядаж бүр баабайгүй биш юмаа гэхэд штэ. Тодорхой хэмжээгээр мэдж байх юм бол дараа нь бид нэр яагаад анхаарал сулраад байдгийг, яагаад л анхаарал сарниад байдгийг мэддэг болчдөг. Ийм учраас өнөөдөр би энийг оршил хичээл болгож ярьж байгаа шүү анхаарлаа явд. Би тус нь жаахан тайлбарлаж өгье л тийм ээ. Бид нэр альва нэг зүйл рүү, ямар нэгэн зүйл рүү анхаарлаа чиглүүлэх үйл явцыг бид нэр анхаарлын төвлөрөл гэж нэрлэе. Маш ойлгомжтой тийм үү? Анхаарлаа бид нэр чиглүүлдэг байхгүй. Өөртөө өдөртөн чиглүүлдэг уг нь бол. Миний ярьж байгаа руу та одоо анхаарлаа чиглүүлж байгаа гэсэн үг. Энэ хичээл рүү. Та чиглүүлж байгаа шүү дээ өдөртөө. Энийг бид нэр төвлөрөл гэж нэрлэе. Төвлөрөл. Гэхдээ анхаарлын төвлөрөлт одоо хэр удаан байх уу? Хурдан байх уу? Сарнин алга болох уу гэдэгт маш олон хүчин зүйлс нөлөөлдөг. Мэдээж бол мэдрэлийн тогтолцоо нөлөөлнө. Гадаад орчны янз бүрийн зүйлс нөлөөлнө л анхаарал татгуу өөр зүйлс гарч ирэх юм болж гэдэг юм уу? За ингээд ойлгож байгаа. Ер нь анхаарал төвлөрж байх явцад ялангуяа эхний нэг 15 минут гэдэг юм 30 минут гэдэг юм цагч гэдэг хүн бүрийн онцлогоос мөн дадлаа шалтгаалаад эхний ихэнх үеүүдэд анхаарал төвлөрж байгаа. Ихэнх үеүүдэд маш их хүчтэй эрчимтэйгээр бид анхаарлаа төвлөрүүлждэг. Цагийн дараа 2 цагийн дараанаас эхлээд ч юм уу 50 минут 30 минутын дараанаас эхлээд энэ хүч эрчим бураал гэдэг. Бид нар мэдэн шүү дээ. Яг одоо ингээл төвлөрөө суужсэн чинь багаар цагийн өмнө төвлөрч ийсэн цагийн дараа төвлөрч байгаа хоёр маань бол ялгаатай л идэг. Ялгаатай л идэг. Ингээд хүч эрчим бураал. Их сайн дадалтаа анхаарлаа төвлөрүүлээд сурцсан хүмүүс бий л. Энэ хүмүүс болохоор ер нь бол дээдл нь бол 4 цаг анхаарлаа төвлөрүүлж чаддаг. За наад чиг одоо анхаарал муутай хүмүүс бол юу 4 цаг шүү дээ. Ер нь бол ажлын цаг яагаад 8 цаг байдаг гэх юм бол дунд нэг амраад, цай угаад, нэг орж гараад ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар 8 цаг байдаг нь учиртай юм л д. 8 цагаас дээш бол хүн хүсээд бол анхаарал төвлөрч чаддгүй. Тэр дээр рүү ядардаг. Юу ч хийх юунд төвлөрөх юм бололцоог болтголт. Би физиологийн хувьд ч гэсэн, мэдрэлийн тогтолцооны хувьд ч гэсэн.
Тийм учраас энэ 8 цагт бариад байгаа. 8 цагаа яс 8 цаг биш шүү дээ. За ер нь бол анхаарч явах явцад энэ хүч эрчим одоо буурахгүйгээр юмсыг их тогтвортой анхаарах энэ байдлыг бид нар анхаарлын тогтворжил гэж нэрлэдэг. Анхаарлын тогтворжилт бол насанд янз бүр л байдаг. Бид нар бол дээд тал нь одоо маш сайн л одоо анхаардаг хүн одоо төгсөл их анхаардаг хүн байлаа гэж бодвол 4 цаг л төвлөрнө гэдэг шүү дээ. Тэгээд насандаа өөрөдөг. Бага насны хүүхдүүд, өсвөр насны хүүхдүүд, оюутнууд гэл. Гэтэл бас үүнийг мэдхгүйгээр бид нэр хүүхдүүдтэйгээ бол нэг цаг төвлөрүүлэх гэл 2 цаг төвлөрүүлэх гэл наснаас нь одоо хэтэрсэн их анхаарлын төвлөрөл энэ төр шаардлага харагддаг. Тогтсон анхаарал тэрхэл. Анхаарлын одоо тогтоохын тулд энийг суулгаж суух хэрэгтэй ч гэдэг юм уу. Энэ бол шинжлэх ухаанч бус одоо үйлдэлт. Хит хитэн үйлдэлийг зэрэг хийх чадварыг анхаарал хуваарлал гэж нэрлэдэг. Тэгэхээр анхаарлын багтаамд сайтай хүн бол анхаарлын хуваарлалтыг сайн хийж чаддаг. Уцаар ярингаа, машина бариад, хоолоо идэнгээ янз бүрийн юм хийгээд ч гэдэг юм ингээд зэрэгтэй гүйтгэл хайтайхан байгаад шүү дээ. Хит хитэн үйлдэлийг зэрэг хийх чадвар муутай хүн бол анхаарлын хуваарлалт муутай буюу анхаарлын багтаамж багтай гэж ярина. Сая би яриад байгаа өнөөдөр гол ярих гэдэг зүйл одоо орж ирж байна л да. Бид нэр анхаарал сулралт сулраад байна гэж яриад байгаа. Гэтэл үнэн хэрэг дээр энгийн хүмүүс бол анхаарал сулрах, анхаарал сарнин одох хоёроо бол бас төдөл ялахгүй байдаг. Анхаарал сарних гэж нэг зүйл бий л дээ. Анхаарал яагаад сарндаг вэ? Сарних гэдэг үгийг бид нар маш сайн мэдтээ. Сулрах гэдэг, сарних гэдэг хоёр үг чинь одоо монгол хэлэнд бас ялгаат. Анхаарал яагаад сарндаг вэ гэхээр зэрэг ер нь бол томоохон ганцхан шалтгаантай. Том. Бид мэднэ дээ. Та бүхэн юу гэж бодож байна? Анхаарал ер нь яагаад сарндаг? Яг үдэ нөгөө тухайн юм маш сонирхолтой байгаа учраас сарндаг байхгүй юу? Ерөөсөө л энэ. Анхаарал сарнах утдаг шалтгаан бол сонирхолтой л байгаад тах юм бол хүний анхаарал сарнадаггүй шүү дээ. Суулгарч болно л дээ. Гэхдээ сарндаг. Мөн багахан хэмжээгээр яг хуу чармайлт, мэрилт өнтер байхгүй болоос анхаар сарна л дээ. Төвлөрье гэж бодохгүй ч юм уу, төвлөрдгөө. Тэ төвлөрөх дадлант байхгүй бол сарндаг. Гэхдээ хамгийн том шалтгаан бол сонирхолтой байх. Тухайн юм. Нэг зүйлээс ингээд нөгөөрлөө бид нэр зориуд анхаарлаа чиглүүлдэг. Одоо ном уншиж байгаа ном дээр бид нэр зориудаар анхаарлаа чиглүүлээд ном уншиж штэ төвлөрч ийн гэсэн. Номн дээр. Тэгтэл одоо энэ зориудын анхаарлаа эндээс бид нэр авлаа. Дэргэд байгаа компьютер руу анхаарлаа төвлөрүүлээ. Компьютер дээр төвлөрсөн байсан анхаарлыг татаж авлаа. Ном руу орлоо. Энэ үйл явцыг анхаарал шилжих гэж нэрлэдэг. Шилжих. За, үүнийг би яагаад хэлэх болсон бэ гэхээр анхаарал, зориудын анхаарал маш удаан шилжилт хийдэг. Маш удаан. Өөрөөр хэлбэл би одоо компьютер дээр зориуд анхаарлаа чиглүүлсэн байжгаад энэ анхаарлаа аваад номн дээр зориудаар аваачлаа. Гэтэл хэсэг хугацаанд миний анхаарал компьютер дээрээ л байгаад идэг гэсэн үг. Харц номн дээр байгаа ч гэсэн. Ойлгож байна уу те? Ингэж удаан шилждэг байхгүй. Хэсэг хугацааны дараа ном руу орж ирнэ. Шуудхан шилждэг. Шууд анхаарал шилжилтийг хийдэг. Ялангуяа зориуд анхаарал. Санамсаргүй анхаарал болвол маш хурдан шилжилтийг хийдэг. Компьютер дээр би одоо төвлөрөөд компьютераа яг ингээл харцсан байсан чинь нэг сонин содон өнгөтэй зүйл хажуугаар өнгөрлөө л муухай орилот ч юм уу юу ч юм. Тэгэхэд бол анхаарал аль хэдийн тэр зүйл дээр сонин содон зүйл дээр очиод чиглэлцэн байж байгаа. Чиглэлд явцсан байж байгаа. Энэ үед болохоор шилжилт маш хурдан хийдэг гэсэн. Маш хурдан. Эндээс юуг ойлгож авах вэ гэх юм бол бид нэг зүйл төвлөрсөн байж байгаад тэндээс
анхаарлаа өөр нэг зүйл рүү шилжүүлэх юм бол маш удаан шилжилт хийдэг учраас анхаарал төвлөрдөг гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас бид нэр садаа болгож нэрлэдэг байгаа юм л та. Одоо номоо уншаад, овоо нэг ажиллаа хийгээд, уртгаа хийгээд төвлөрж исэн чинь гар утас үзмээр санагдаад, гар утсаас нэг мэдээлэл хаймаар санагдаад ч юм уу, эсвэл одоо нэг Facebook руу орчмоор санагдаад анхаарлаа түр авлаа, шилжүүлээ, гар утас руу орлоо. Энэ үед нөгөө нэг компьютер дээр нэг 30 секунд ч юм уу, минут ч юм уу одоо анхаарч байж байгаа. За, тэгдэл юм байгаа тийм ээ. Тэгээд гар утсаа орлоо, гар утастайгаа яваад одоо Facebook-өө үзэж жагаад буцаад нөгөө хийж исэн ном руугаа уншиж исэн зүйл рүү орох гэсэн чинь Facebook л анхаарал манд байгаад идэх гэсэн хэсэг хугацаанд. Энэ хооронд бид нар бол анхаарал алдагдаж гин гэсэн үг шүү дээ. Энэ хооронд шилжилтүүд дээр их анхаарч ах хэрэгтэй. Альва зүйлд анхаарлаа чиглүүлсэн бол дараа нь тэндээс зориудаар өөр зүйл шилжүүлэх гэж байгаа бол маш их анхааралтай болгоомж дандж ах хэрэгтэй байна шүү дээ. Энэ хооронд бид нар анхаарал алдаад гэсэн. Гэтэл нэг иймэрхүү үзэгдлүүд бас байдаг. Нэг тухайн зүйл дээр анхаарал овооны тогтворчаад хэсэг хугацаанд тогтворчаал нэг их одоо хүч эрчим нь буурахгүй бас тэрэндээ бол нэг их тийм хүч чармайл чаардахгүй нэг овооны хүн шиг сайхан байжлаад гэтэл одоо гинтхэн хөндөрөөд өөр зүйл рүү бид нэр ороод явцдаг. За одоо саяны чиглэл авъя л. Яг л одоо номон дээрээ төвлөрөөл байж исэн чинь мессеж ирлээ. Одоо бид нар эндээс мессежээ харахын тулд бушуухан анхаарал утсан дээр очиж мессеж уншиж байгаа. За, утсан дээр бид нар бол анхаарал бол төрхөн зур саадж байгаа учраас нэг анхаарлын хөндөрөл болж байгаа гэсэн. Тэгээд эргээд за нэг 10 секунд ч юм уцаарч мессеж за ном уншия. Ингээ байжсэн. Дахиад мессеж ирлээ. Өө за энэ нөгөө хүн чинь ийм биччихтэй. За ингээд буцаад ингээд өөрөөр хэлэх юм бол 2-3 зүйлсийн хооронд анхаарал маань ингээд тогтворжаад байцнаа хөндөрөөд буцаж тогтворжаад байх энэ үзэгдлийг анхаарлын хэлбэлзэл гэж нэрлэдэг. Шинжлэх ухаанд шүү дээ. Анхаарлын хэлбэлзэл. Тэгээд тодорхой давтамжаар л одоо нэг зүйлдээс хөндөрөө тогтворжаал, нэг зүйл дээр тогтворжаал, нэг зүйл дээр хөндөрөөл тодорхой давтамжаар ингээд орж гараад байхад бид нэр анхаарлын хэлбэлзэл гэж нэрлэдэг байгаа боловч үүнийг бид амьдрал дээр анхаарал сулрал гэж нэрлэдэг. Анхаарал сулрал. Одоо тодорхой болж байгаа ч тийм. Анхаарал сулрал гэдэг чинь энэ байхгүй. Тэгэхээр анхаарал сулрахгүй байхын тулд бид нэр өнөөдөр юу хийх ёстой гэдгийг яг зөвхөн энэ нэр томьёоноос ойлгож болж байгаа ч тийм. Төвлөрөө тогтцсон байгаа анхаарлаа хөндөрүүлж болохгүй л гэсэн үг. Жижиг зүйлсэр. Жижиг шилжилт энийг бол бид нэр шилжилт гэж нэрлэхгүй шүү дээ. Төрхөн гараад ерөөсө 2 секунд уцаа нэг тоншож харчаад за гэд буцаад орохлоор зэрэг хөндөрөөд буцаад орлоо. За үргэлжлээд тогтворжлаа. Ятах яг түр дахиад орлоо. Ингээл орж гараад ах юм бол энэ процессыг бид нэр анхаарал сулрал гэж нэрлэдэг. Эндээс анхаарал сулрал үүсдэг гэж ойлгож байна. Их сонирхолтой шүү дээ юм бол. Тэгэхээр иймэрхүү шинжүүд байдаг байх нь ийм одоо төрлүүд байдаг байх нь ингэж ярьж иж бид нэр цаашаа нөгөө эмгэгтэй юу үгүй эмгэг байвал яах вэ гэдэг тухай яриул илүү жоохон сөөртэй болох гэдэг юм л тийм ээ. За гэтэл бас хэлбэр гэж нэг юм байдаг л дээ. Анхаарал бол итэвхтэй, итэвхгүй хэлбэрт. Хожуу итэвхтэй хэлбэртэй ч бас ангилж болдог. Хитрхий жоохон академик юм шиг одоо мэрэгжлийн жоохон хичээл болчих вэ гэж би жоохон зовноод байна л. Зарим нэг нэр томьёог их ойлгомжтой байлгах гэж та бүхэнд жоохон ойлгомжтой байх гэж бас буулгаж байгаа шүү. Анхаарал бол итэвхтэй, итэвхгүй, хожуу итэвхтэй гэсэн юм хэлбэртэй бас байж болно л гэж. Тийм ээ. За мэдэндээ бид нэр мэдэн шүү дээ. За. Ер нь бол ямарваа нэгэн зүйлсийн онцлог байдал дээр санамсаргүй төвлөрч байх юм бол энэ итэвхгүй анхаарал гэдэг юм л та. Ямарваа нэгэн зүйлсийн онцлог шинж байдал. За нэг
Юу гэмтэй гудмаар ингээл ажиллаа бодсон алхаж байсан чинь улаан өстэй хүн явангууд. Тэр хүний бол тэр онцлог тод шин чанар тэр анхаарал маань гүгэд очнод. Анхаарал татагднаад. Яа тэгээд тэн дээр нэг бичсэн төвлөрсөн нөгөө толгойг нь хараас ухсчихнод. Иймэрхүү байж болтгол доо. Амьдралд бас гардаг жишээ л дээ. Үүнийг бид нар итгэхгүй анхаарлын хэлбэр гэж нэрлэдэг. Итгэхгүй. Ер нь бол ухамсарыг бол тодорхой хэмжээгээр бол нөгөө нэг анхаарал татсан тод чамин эсвэл одоо юу гэдэг онцлог байдал тийм ээ тэр зүйл бол цочроочих гэсэн. Тэр доорхноо л ерөөсөө анхаарлыг татаад явчихна гэсэн. Татаад явчихна гэсэн. Энэ үед бол нөгөө энэ зөв зориудын анхаарал биш учраас одоо ер нь бол санамсаргүй анхаарлыг бид нэр итгэхгүй анхаарал гэж бодох хэрэгтэй. Итгэхгүй анхаарал. За тэгэл итгэхгүйгийн нөгөө эсрэг тал нь мэдээж зориудаар анхаарлаа төвлөрүүлж байгаа энэ байдлыг бид нэр хэлбэрийнүүд итгэвчтэй төвлөрлөж гэдэг юм, итгэвчтэй анхаарч гэдэг юм гих мэтчлэнгээр ойлгож болно. Товчхондоо бол нэг ийм товчхондоо. За ер нь байж та тий төвлөрөхөд ер нь бол итгэвчтэй анхааралтай байхад анхаарал ингээд байн шилжээд байхгүй хэлбэлзээд байхгүй тулд хид хідэн зүйн байвал их зүгээр л яддаг. Жишээлх юм бол ажлын байр ч юм уу, гэр орон, орчин ая тухтай байх юм бол анхаарал арай илүү төвлөрнө. Нэг шилжээд гүгээд байхгүй байна л гэж үзээд байгаа юм. Хүний сэтгэл санааны байдал бас ямар байхаас анхаарал төвлөр нөлөөлдөг. Сайхан эсвэл одоо ямар нэгэн айц үүсгүй, цочроосон зүйлгүй, сэтгцийн айдас эмгэггүй, тийм ээ, аюулгүй ганцаараа гутралгүй байх юм бол бидний анхаарал төвлөрөл бол дажгүй байна л гэдэг шүү дээ. Дажгүй байна л гэдэг. Хүүхдүүд ч гэсэн тийм ээ янз бүрийн одоо сэтгцэн эмгэггүй, айдас эмгэггүй бол бас анхаарал төвлөрнө шүү дээ. Хүүхдүүдээс бид нэр хүүхдүүдэд загнаад айлгачих юм, зодоод хүчирхийлээд айлгачих юм. Тэгээд анхаарч одоо дийлэх хэмжээний ялал цаг өхийн оронд одоо 2-3 цаг л одоо суугаад л загнаат л. Ингээд байхаар анхаарал төвлөрөх ч юм уу ч юм уу бас эцэг эхчүүд бас анхаараарай. Анхаарал төвлөрүүлдэг юм дадал зуршилтай эсэх мэдээж бол нөлөөлнө шүү дээ. Зориудын анхаарлаа тогтсон анхаарал болгож чаддаг хүн бол их зүгээр л байдаг. Бүх зүйлд анхаараа зурчин бол одоо энэ амжилттай ч гэдэг юм уу нэр хүндтэй байгаа хүмүүс бол анхаарлаа аливаа зүйл сайн төвлөрүүлж чаддаг, тогтоож чаддаг хүмүүс л байдаг л дээ. Нэг цагт ер нь олон зүйлийг ингээд хийгээд төлөвлөөд ингээд дэдэг бол анхаарлыг бол хий дими үрж байгаа л хэрэг гэж бас үзээд байгаа. Хичнээн одоо анхаарлын багтаамж дажгүй сайн байлаач гэсэн. Байлаач гэсэн. Их олон зүйлийг бид нэр хийх гэж оролдоод байгаа маань сүүлдээ анхаарал одоо сулралын эмгэгтэй болгоод тань л. За тэгэл юу гэмтэй одоо ер нь богино цагаар бид нэр бас богино хугацаагаар амарч явах хэрэгтэй гэдэгт. 4 билээ 4 цаг л дээдлэн төвлөрдөг. 8 цаг л бид нар дээдлэн ажиллах бололцоод. Гэтэл энэ 8 цаг 4 цагийнхаа болвол цаг бүрийн 5-аас 10 минутад нь амарч явах зайлшгүй шаардлагатай байхгүй. Нэг кофе уудаг юм уу, гараа тамхиад татдаг юм уу, агаар амьсгалдаг юм уу, биеийн жилээ гаргадаг юм уу. Энэ яаж байгаа вэ гэхээр зэрэг дахиж нөгөө нэг төвлөрөхөд анхаарлаа удаан тогтоон байх тустай байхгүй. Бид нар бол одоо юм нухаж ийн гэлээд гүлийгөө л одоо ингэ суугаад идэх бас болтгоо. Тийм ээ. Хамгийн одоо эрч хүчтэй байгаа тэр үедээ бол хамгийн хэцүү ажлуудаа хийж явах хэрэгтэй. Эрч хүч нь буурчаад одоо эрчим буурчаад байхад одоо нөгөө нэг хүнд ажлуудаа хэцүү ажлуудаа хийх гээд байгаа нь анхаарал сарнилтаа болгодог. Яагаад анхаар сарндаг вэ гэхээр зэрэг энэ үед тухайн зүйл маш сонирхолтой болдог байхгүй. Ядарсан үед одоо хүнд юм хийх маш сонирхолтой болгодог шүү дээ. Тийм учраас анхаар сарнина. Иргэн тойрныхоо хүмүүст бид нар бол бас саад болохгүй ажиллаж байгаа нэг зүйтэй л байдаг. Би ч вэ, таач вэ. Бусдын анхаарлыг битгий татаач, төвлөрч ядж яахт нь одоо битгий саад болооч гэж бас хэлмээр байна. Яг одоо сэтгэл судлаачид болвол 45 минут дутамд болвол дасгал хий, инээ, кофе уу,
Өөрийгөө шагна гэж хэлдэг шүү дээ. 45 минут төвлөрлөө хангалттай. Одоо нэг саахан нийч кофе уучих. Ингэж чадахгүй байгаа учраас дараагийн эмэггүй дүүсэд байгаа юм л да. Дэрийг хэлгээл. Тэгэл одоо энэ техник технологи байна. Энэ ирээд байгаа мессеж, мэйл, коммент энтрийг бол бид нэр 2 цагтаа 3 цагтаа нэг удаа шалгацж болно шүү дээ. Тэгэхгүй хаац чатанд энтер бол зөвхөн донг гэл дуурангууд нь л гүйжиж так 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 гэл. Тэгэхээр анхаарал сулралтай болохоос аргагүй л гэдэг. За тэгээ бяцлагдаг хүмүүс байдаг ч юм уу гүйч гэдэг юм уу гэл. Иймэрхүү зүйлсийг бид нэр анхаарах хэрэгтэй. Үүнийг анхаарал гэдэг юм аа л гэж байгаа юм те. Одоо ингээд дараагийн 7-5 гарагт бид нэр өргөжлүүлээд энэ хичээлээ ороход бас жоохон суйртай болж байгаа ч. Айтайхан мэдлэг болоод авчиж байгаа гэдэг богино хугацаач гэсэн. Ийм ер нь бол сэтгэл зүйч, сэтгэл судлаач хоёр бол жоохон ялгаатай л байгаад байдаг юм л да. Тэгээ сэтгцэн эмчгээд бас нэг хүн байгаад байдаг. Энэ бүгдээрээ л одоо хүмүүсийн толгойг хэрэгүүлээд байна л дээ. Тэгээд хүнийг юу гэмтэй хүнтэй бол нэг эвтэйхэн одоо харилцааны эв дүүтэй байж байгаа л одоо янз бүрээр одоо ингэж хүнийг бол сэтгэлийг тайвшруулна, аргад нь эмчлэгч бодоод ах шиг байна л да. Энэ бүгд л ер нь жоохон учир дутагдaltaй байгаад байгаа маа. Бид нэр бол миний мэрэгжлийг эзэмсэн хүмүүс тухайн хүний одоо сэтгэлийн зовлон шанал эмгэгийн учир утгыг тайлбарлаж өгөх. Учир зүгийн холбоосыг нь бол гаргаж өгөх. Үүнд бол нөгөө нэг баримт факт өшөө юу гэдгийг асуумж янз бүрийн юм ал ашиглана шүү дээ. Өөрийнхөө ур чадварыг ашиглах хэрэгтэй. Түүнээс болвол сэтгэл зүй, сэтгэл судлаач гэдэг чинь болвол тайвшруулагч, тайтгаруулагч, аргадагч энэ ерөөсөө биш юм байхгүй. Тэр хүнийг л одоо сэтгэлийн зовлонгоос нь ангижруулахын тулд онлайн болон практикийн мэдлийг хослуулдаг ийм л хүн байх хэрэгтэй. За ингэж хэлээд өнөөдрийн 5 гарагийн хичээлийг жаргая. Эх 7 өдрийн 5 гарагт анхаарал одоо дутамгших эмгэгийн тухай өргөжлүүлэх хичээл орно. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Сайхан бүхнийг хүсье.